За. За, сайн байцгаана уу? За, хүмүүс орж ирэх нь үү? Share хийх юм байна даа. Share, share, share. Today. За, яаж share-лэдэг билээ? Live хийх утсан чинь мартчихсан шүү дээ. Хүн орж ирэх байх шиг байна тий. За. Share яаж хийдэг билээ? За ч дуугаач. Утасныхаа дуугаач. За, орж ирсэн хүн байна уу? Дуу нь болж гин үү? За, сайн байцгаана уу? Сайн байна уу? За, би одоо Солонгос улсынхаа Инчон хотын Амвэй центр дээрээс ирчихсэн байна. За, Organic Amway Center дээр одоо хүрээд ирчихсэн байна шүү. За, нэг иймэрхүү яг л одоо март шиг байгааз. Тэгсэн хэрнээ органик бүтээгдэхүүнүүдтэй байгаа. Share хийгээд өгөөрэй. Би одоо share мэр хийхээ мартчихсан байна. О за, сайн уу? Сайн уу? За, тавал ороод ирсэн байна те. За, ерөнхийдөө Amway Center маань болохоор ийм гоё одоо центр байдаг байгаа. За, сайн уу, өдрийн мэнд Пада, сайн уу шүрээ. За. Share хийгээд өгөөрэй. Би гоё мэдээлэл өгнө. За, энэ хотын маань Amway Center дээр одоо ингээ удахгүй цагаан сар болох гэж байгаа, солинар болох гэж байгаа. За, тэгээ ингээ соль нарын одоо цагаан сарын ийм гоё одоо эрүүл мэндийн одоо Конган шигпүм гэдэг одоо бас биднүүсийн өргөн хэрэглэдэг тийм ээ, органик одоо ийм гоё маш гоё одоо бэлгийн сетүүд маань гараад ирчихсэн байх шүү. За, 14-нд нь өдрийн мэнд, сайн байцгаана уу? За, би Инчон хотынхоо Amway Center дээр одоо явж гин. Тэгээ та бүхэндээ бас хэрэгтэй мэдээлэл өгдөг юм уу гэж бодоод хүмүүс маа нөгөө нэг одоо өтгөн бас аягүй хатаад байна, зөвлөгөө өгөөч ээ. Цайрмаар байна, зөвлөгөө өгөөч гээд аягүй асуусан байгаа. Тэгээд би нэг бүрчлэн мэдээлэл өгнө. За, 30-нд нь live үзэж байгаа өдрийн мэнд хүргэе. Live дээрээс хэрэгтэй зүйлээ захиалсан тохиолдолд одоо бас бэлэгтэй цуг одоо явуулна шүү. За, тэгээ одоо цагаан сартай холбоотой одоо Amway Center дээр маань болохоор ийм гоё бэлгийн сетүүд гарчихсан байна. Одоо ээж аавдаа ч юм уу те ингээд найз нөхөд ах эгчтэй ийм гоё одоо эрүүл мэндийн одоо бүтээгдэхүүн бэлэглэвэл үнэхээр гоё байгааз. Энэ гэхтэл 167 мянга байна. Одоо double X маань савтай савгүйгээр ингээ хоёр ингээ орчихсон байна. Тэгээд ийм гоё савлгаатай. Double X маань ерөнхийдөө ядаргааны одоо амин дэмийн витамин шүү дээ. Тэг ядарч байгаа тийм ээ, одоо ингээд нойр хоолнд айгүй муу байгаа хүнд ажил хийдэг хүмүүс маань double X уувал ерөнхийдөө маш сайн. За, энд болохоор бас 122 мянга гээд омега 3-тэй double X маань цуг орчихсон байна. За, омега 3-ийн хувьд бол монголчууд бол бүр ялангуяа уух ёстой гэж зөвлөмөр байна. Омега 3 дутагдахаар ерөнхийдөө тархины цус хангамж маш одоо ингэж одоо мууддаг байгаа. Тэгээд загас загсан бүтээгдэхүүн одоо хоол хүнсэнд өргөн хэрэглэж чаддаггүй юм шиг харагдаад байдаг. Ялангуяа Солонгост байдаг бас монгол хүмүүс маань тэгээд омега 3 нэмэлтээр заавал ууж байгаарай, эрүүл мэндэд анхаараарай гэж хэлж одоо зөвлөж байна. За, энэ болохоор ингээд аймар боломжийн үнэтэй 102 122 мянган вон. Тэгээд 75 мянган вонны double X одоо ингээд омега 3 маань нэг сарын хэрэглээгээр орчихсон байна. Ийм гоё савлгаатай хараа. Ингээд найз нөхдөдөө ч юм уу аав ээждээ бэлэглүүл үнэхээр гоё байгааз. За. За, чихэрлэг бүтээгдэхүүн өнөөдөр асуусан хүмүүс маань хараад аваарай. Одоо эмзэг мэдрэмтгий арьстай, одоо нүүрээр нь батгашаад байдаг, улайгаад байдаг. За, энэ хүмүүс маань болохоор ерөнхийдөө бол бүр их нөгөө нэг одоо хуурайшуулах, одоо бүр илүү их хатаах бүтээгдэхүүн хэрэглээд байдаг тэгэхгүй. Тех тусам нөгөө нэг одоо арьсны ашигтай одоо ашигтай одоо нөгөө нэг pH одоо тэнцвэр гэж байдаг штэ тий. Тэр нь ингээ устчихдаг гэнэ. pH балансаа тэнцвэржүүлж чадахгүй байх юм бол ерөнхийдөө арьс маш их одоо улайна, батгашна, эмзэгшинэ. За, тэгээд энэ бүтээгдэхүүн маань болохоор нүүрээ будаж одоо эхэлсэн цагаас эхлээд хэрэглэх боломжтой маш гоё одоо зөөлөн, тэгээд арьсны хамгийн гүн давхарга болон одоо хамгийн гүнд одоо очиж үйлчилдэг байгаа 272% чийгшил өгдөг. Одоо 100% органик ийм гоё одоо нэгдэлтэй бүтээгдэхүүн байгаа. За, энд болохоор тоник нь байна, чийгшүүлэх тос нь маань байна. За, foam cleanser байна, угаагч. За, одоо юу хэрэглэхээ мэдэхгүй байгаа арьсны өрсөлттэй хүмүүс маань болохоор амын бүтээгдэхүүнийг одоо этгээд хэрэглээд үзээрэй. Нэг л удаа хэрэглэхэд маш гоё өндөр үр дүн үзнэ гэж одоо баттай одоо ингээд хэлж би чадна аа. Тэгээд үнэхээр тааш тохирохгүй байх юм бол буцаад өгчөж болдог байгаа шүү. Ерөнхийдөө 100%-аас нэг 50% хэрэглээд тийм ээ, таарахгүй одоо ингээд харшлаад тийм ээ ийм байгаа гэсэн тохиолдолд буцаад өгчвөл 100% одоо ингээд нөгөө нэг мөнгийг эргүүлж олгодог байгаа. За, энэ талаараа бас ингээд итгэлтэй байгааз таар тохирохгүй юм аваад манайхан буцааж чадахгүй тэгээд янсуужин эдэргээл аягүй асуудалтай байдаг тийм ээ. Тийм бол энд байдаггүй байгаа шүү. За, одоо энэ бас энэ хөөрхөн бэлгийн сетийг хараа. Энэ дотор болохоор витамин С байна. Тэгээд ашигтай бактери маань байна. За, одоо тэр өтгөн хатаад идэх хүмүүс маань ашигтай бактери эслэг заавал уух ёстой. Эслэг хүний биед дутагдахаар өтгөн хатдаг. Одоо ингэж нөгөө нэг таргалалт явагддаг байгаа. За, тэгээд таргалаад байна гээд байдаг тийм ээ. Эслэгээ ерөөсөө хэрэглэдэггүй манайхан эслэгтэй хоол хүнс хэрэглэхгүй тэгээл нөгөө одоо өдөртөө иддэг гурил махаа иддэг Солонгост ялангуяа тийм ээ. Ногоо бас та хэд маань маш сайн одоо идэж явах ёстой. Тэгээд эслэг идэх юм бол эслэг одоо хэрвээ эслэгтэй одоо хоол хүнсээ тийм ээ хэрэглэж чадахгүй байх юм бол эслэг заавал нэмэлтээр уух хэрэгтэй. Бид нар ч одоо ингээд одоо орчны тоосчил, бохирдол дэлхий маань бас ямар их нөгөө нэг бохирдоод байгаа бол тий. Ерөнхийдөө бол тийм одоо тийм хэцүү нөхцөлд ерөнхийдөө ажиллаж амьдраад байгаа шүү дээ тийм ээ. Уур амьсгал ямар одоо хэцүү байгаа лээ тийм ээ. Тэгэхээр бас бид нар одоо дотроосоо эрүүл мэндэд маш их анхаарч явах хэрэгтэй. За, энэ болохоор бас ийм хөөрхөн бэлгийн сет 80,000 вон омега 3 3 сарын хэрэглээ одоо элэг төлжүүлэгч, элэг хамгаалагч витамин маань орчихсон байна. Архи дарс уудаг. За, тэгээд хүнд хоол иддэг хүмүүс маань энэ одоо элэг хамгаалагч витамин уувал маш их хэрэгтэй шүү. Тэгээд ерөнхийдөө нүднийх нь одоо цагаан жоохон ингээд өнгө нь хувираа шарлалттай тийм ээ. Хүнд хоол иддэг хүмүүс маань ингээд элэгний витамин уувал маш сайн шүү. Үнэхээр одоо чин сэтгэлээс уугаасай гэж одоо зөвлөж байгаа шүү. Тэгээ одоо ингээд нэг ажиглаад байхад монгол хүмүүсийг ажиглаад байхад нэг аймар одоо тийм хэнэггүй тал байна манайханд. Бүр ингээд бие бүр өвдөх чинь одоо нуруу нь өвдлөө гэхэд нурууныхаа булчинг суллаад ч юм уу ингээд массаж хийлгээд физик эмчилгээ хийлгээд тариа мариа тариулаад одоо ингээд нурууны маш гоё гоё витаминууд байж штэ тий. Одоо улс одоо бүх одоо ялангуяа бид нар чинь хөгжилтэй оронд амьдарч байгаа штэ тий. Эрүүл мэндээ маш их бодох хэрэгтэй. Одоо нуруунд алийцэн ч юм уу бүр ингээд хагалгаанд орохоос наашгүй олчихсон тэгтэл нь хүртэл бие эдлэх юм аа. Тэгээд битгий тэг л дээ та хэд маань ингээд эрүүл сайхан байх хэрэгтэй. Хоол хүнсэндээ ч гэсэн бас анхаармаар байна. Аймар хүнд хоол идэн. Тэгээд өтгөн хаталттай эмэгтэй хүмүүс маань ингээд хэдэн давхар гэдэстэй. За, тэгээ уучлаарай ингээд аймар хэлж байгаад тийм ээ. За, тэгээ үнэхээр нөгөө нэг эрүүл мэндэд маш их анхаарах цаг болчихсон. Солонгос хүмүүсийг харалтаа тийм ээ байнга дасгал хийж гин. За, байнга дасгал хөдөлгөөн дээрээс нь байнга одоо амин дэм цаг одоо сэрүүлгээ тавиал нөгөө нэг витамин амин дэм уугаа явж штэ. Солонгос хүмүүс ямар их ажилтай билээ тийм ээ. Бараг 24 цагийн 13 4 цагт нь бараг солонгос хүмүүс ажилладаг тийм ээ. Тэгсэрнээ бие сайтай байгаад байдаг. За, энэ юу хэлээд байна гэхээр хоол хүнснээс маш одоо тийм эрдэс бодис тийм ээ. Одоо дархлаагаа дэмжих одоо тийм одоо бүтээгдэхүүнээ хоол хүнснээс аваад энэ дээрээс нь давхар ийм гоё одоо органик нэгдэлтэй одоо ийм одоо бүтээгдэхүүнүүдийг хэрэглээд байгаа байхгүй юу. Тэгэхээр та бүхэн маань ингээд өвд. Яг би одоо өвдлөө гэсэн тохиолдолд одоо эмчид хандна уу нэгдүгээрт, хоёрдугаарт өөртөө хэрэгтэй одоо ингээд витамин юун төлөө одоо эрдэмтэд, тийм ээ, маш олон том <clears throat> лабораторитой ингээд хамгийн хэрэгтэй, хамгийн сайн гэсэн витаминуудыг одоо үйлдвэрлээд байна, тийм ээ. Энэ хүмүүс одоо <clears throat> өвдөхөөсөө өмнө эрүүл мэндэд анхаараасаа гээд одоо энэ витаминуудыг ерөнхийдөө үйлдвэрлээд гаргаад байгаа шүү дээ, тийм ээ. Тэгээд та бүхэн маань өвдөхөөсөө өмнө одоо дархлаагаа дэмжиж юм уу те өөртөө хэрэгтэй витаминуудыг маш сайн хэрэглэж байгаарай гэж зөвлөж байна. Тэгээ асуух зүйл байвал асуугаарай. Би ерөнхийдөө бүх витаминуудаа маш сайн ингэж тайлбарлаад одоо хэлээд өгмөөр байна. За, ийм гоё гоё бэлгийн сетүүд шинэ хараа. О-той 3 О-той 3 О-той 2 сайцтай. Тэгээд 31 мянган вон. За, энэ бол бас 2 О-той тэгээ 2 сайцтай. 20 мянган вон. Тэгээд хайртай дотны хүмүүстээ, тийм ээ, хэрэгтэй бэлэг өгвөл маш одоо үр дүнтэй штэ, тийм ээ. За, одоо хамгийн март маань ерөнхийдөө бол ингээд одоо ийм л яг март шиг март гэдэг байгаа. <coughs> Манайхан буруу ойлгоод байдаг, тийм ээ. Сүлжээний бизнес хийдэг эдэр гээл ярьдаг. За, яг одоо дэлхийн нийт маань ерөнхийдөө network систем рүү ингээд шилжчихсэн байгаа штэ, тийм ээ. Одоо <coughs> үйлдвэрээсээ шууд хүмүүсийн биднүүсийн гарт одоо маш хурдтайгаар одоо нийлүүлэхийн тулд бүтээгдэхүүнийг нийлүүлэхийн тулд одоо сүлжээний бизнес, тийм ээ, network аргыг болол ингээд ашигласан байгаа. За, тэгээд Amway Mart маань болохоор ерөнхийдөө Amway-гийн бүтээгдэхүүнийг муул гэдэг, органик биш л гэдэг, тийм ээ. Одоо тийм одоо хүний үгэнд итгэхээ болио та хэд маань. YouTube руу ороод харангуут одоо ингээд шууд Amway гэж ямар компани юм бэ? Яаж бүтээгдэхүүнээ витаминаа гаргадаг юм бэ гэж бүгд байгаа. Одоо жишээлбэл Солонгос улсад ингээд бүр ийм том органик март нэ штэ. Тэ? Энэ бол одоо ингээд яг нөгөө нэг одоо бодит зүйл байхгүй юу? Бодит зүйлийг одоо бодитоор харж ингээд амьдрах хэрэгтэй байна бүгдээрээ. За, тэгээд Amway Mart маань болохоор байдаггүй юм байхгүй. За, бараг бүгд байгаа, тийм ээ. Нойлын цаас, кимчи, будаа, витамин, ариун цэврийн хэрэглэл, тэгэл одоо ингээд ийм гоё одоо органик одоо бүтээгдэхүүнүүд нь штэ. Таргалъя, туръя, одоо эрүүл баймаар байна. Одоо витаминаа сайхан нөхмөөр байна. Эрүүлээр гоё одоо турмаар байна, эрүүлжмээр байна гэсэн бол бүгд одоо энд байж байгаа байхгүй бүгд ингээд органик одоо Amway маань болохоор ингээд өөрөө үйлдвэр шүү дээ. Өөрөө үйлдвэр тэгээд маш одоо ингээд дэлхийд одоо ингээд борлуулалтаараа 1 2 дугаарт явж гин, бүтээгдэхүүнийхээ чанараар 1 2 дугаарт явж гин. Та бүхэн маань одоо ялангуяа Солонгост байгаа хүмүүс маань үзэж байгаа бол ингээд Солонгосын зах зээл ямар том билээ? Ийм том том зах зээлд ороод ирчихсэн ингээд бүтээгдэхүүнийхээ чанар үзүүлэлтээр ингээд, тийм ээ, 1 2 дугаарт явж байгаа бас ингээд та хэд маань бас анхаарах хэрэгтэй. Тэгээд ерөнхийдөө яагаад амын бизнесийг бас хийгээч гээд байгаа вэ гэхээр биднүүс одоо өнөөдөр хэрэглээл маргааш дуусдаг одоо өдөр тутмын бүх бараа бүтээгдэхүүнээ E-mart юм уу, Lotte Mart юм уу, Costco-гоос авдаг, тийм ээ. Тэгэхэд тэнд биднүүст одоо бонус гэж өгдөг 0.1-ээс 1%. Amway Mart маань харин бүх одоо биднүүсийн өнөөдөр хэрэглээ маргааш дуусдаг бас бүх бүтээгдэхүүнүүд байдаг 3-аас 35-ын одоо тийм бонус одоо point оног биднүүст өгдөг байгаа. За, тэгээд тэр одоо point оноогоо цуглуулаад сар болгон цалин авах боломжтой. Дээрээс нь эрүүлжиж гин. Дээрээс нь одоо ингээд цалин авах боломжтой байна. Ийм одоо боломжтой болохоор Amway бизнесийг хийгээч, Amway Mart-аар үйлчлүүлээч. Тэртээ тэргүй одоо биднүүсийн өнөөдөр хэрэглээд маргааш дуусдаг бүх бүтээгдэхүүн биднүүс хэрэглэдэг штэ. Та бүхэн маань өглөө босоод шүдээ угаадаг, тийм ээ. Шүдээ угааж байгаа тэр нөгөө нэг зарлагаар нь битгий дуусгаад байгаа чи. Одоо чи 21-р зуун платформ хийх одоо ийм зуунд биднүүс хүрээд ирчихсэн байна. Тэгэхээр шүдээ угаадаг тэр зарлагаа орлого буцаа болгооч. Орлого болгох боломж биднүүст байгаа байхгүй юу? Одоо бүр ингээд том одоо дэлхийд даяар тархацсан Amway центр байна. Одоо Amway бизнесийг хийгээч, систем нь бэлэн байж тээ. Энэ систем дээр та бүхэн маань ажиллаач гээд ингээд байж байгаа байхгүй юу? Тэгэхээр Amway бизнест одоо бизнес хийж үзмээр байна, Amway Mart-аас юм авмаар байна гэсэн хүмүүс маань болохоор холбогдоод бас зөвлөгөө авч болно шүү. Одоо үнэгүй бүртгэлт байгаа. Тэгээ бас бэлэгтэй байгаа. За, тэгээд маш гоё юм нөгөө нэг өргөн том том боломжууд байдаг байгаа. Бизнес хийх боломжтой байгаа. Бүх одоо тэр одоо системүүд нь бүгд бэлэн байж одоо бүтэн ийм гоё одоо систем дээр ингээд байгаа зүйл дээр бизнес хийж чадахгүй байх юм бол та бүхэн маань өөр газар дээр одоо бизнес хийх боломж бол тун ховор. Үнэхээр одоо чин сэтгэлээс хэлэхэд би өөрөө бас одоо ингээд Тэнгэр Trading гээд Солонгос улсад ажиллаж амьдардаг, өөрөө ийм компани одоо үйл ажиллагаа явуулаад явж байгаа захирал эмэгтэй байгаа. Тэгээ хүмүүс асуугаад байдаг байхгүй юу? Яагаад одоо ингээд ийм ажил хийдэг англи солонгос хэлтэй ээжиж заавал сүлжээний бизнес хийдэг юм бэ гэдэг аягүй их асуугаад байдаг. За, тэгээд би бол одоо ингээд ашиггүй ч юм уу тий муу юм бол одоо хийх хүн биш байхгүй юу? Надад ашигтай. Нэгдүгээрт надад ашигтай маш их боломж харуулж өгсөн байхгүй Амвэй маань. Өнөөдөр биднүүсийг хэрэглээл маргааш дуусдаг юмыг Амвэй Мартаасаа биднүүс Мартаа солиод авчингуут тэр маань ингээд сар болгон цалин орж ирнэ. Тэнгүүтлээ би 2 3 найздаа хэлээд үнэхээр гоё боломжийн бүтээгдэхүүнүүдтэй одоо гоо сайхан гэхэд бол Artistry брэнд байна. Дэлхийн топ 5-д ордог. Одоо яагаад Artistry хүмүүс мэддэггүй вэ гэхээр ерөөсөө зар сурталчилгаа хийдэггүй байхгүй юу? Телевизээр зар сурталчилгаа хийдэг бүх юмыг одоо хүмүүс аймар гоё сайн гэж бодчихсон байдаг. No шүү дээ, no шүү дээ. Одоо тэр чинь болохоор телевизийн зар сурталчилгаанд оруулж байгаа мөнгө байна, тийм ээ. Асар их мөнгийг одоо тэр гоё сайхан одоо од тийм хүнд өгж байгаа. А гэтэл Амвэй одоо брендийн одоо юм бүтээгдэхүүнүүдтэй болохоор тийм бид шууд борлуулалтын системээр биднүүст хүрдэг байхгүй юу? Биднүүс өөрөө бодит жишээ. За, жишээлбэл одоо Солонгост амьдардаг хүмүүс маань Амвэй бизнесийг хийсэн 20 жил хийсэн, 30 жил хийсэн солонгос хүмүүсийг хар. Ямар сайхан амьдарч байна, ямар сайхан залуухан байна, ямар сайхан мөнгөтэй байна, тийм ээ? 2 3 давхар хауст амьдарч байна. Энэ бүхэн чинь боломж байхгүй. Биднүүс бас яагаад одоо болохгүй гэж, биднээс яагаад чадахгүй гэж. За, тэгээд маш их боломжууд байдаг. За, энэ боломжийн талаар би бас дараа ярья. Дараа гоё live хийж байгаа ярья. Тэгээд одоо болохоор хүмүүстээ ингээд бүтээгдэхүүний гоё юу танилцуулъя. За, Цэцэги сайн байна уу? Оо болохоор 6000 воноогоо одоо шууд явуулаад өгнө хөө. За, өнөөдөр live-ийн live дээрээс ингээд 30 мянгаас дээш захиалга хийсэн хүмүүстээ одоо бэлэгтэй байгаа шүү. Тэгээ ерөнхийдөө бол одоо биднүүсийн хэрэглээний бүх бүтээгдэхүүн байдаг учраас та бүхэн маань ухаалаг хэрэглээтэй болоорой гэж маш их зөвлөж байна. Угаасаа л маргааш гараал и-март ороод та бүхэн хэрэглээнийхээ юмыг авч байгаа сте, тийм ээ. <laughs> Мартал амээ мартаар сольчих. Тэгэх юм бол бүр эрүүл болно, бүр ухаалаг болно. Тэгээ давхар дээрээс нь юу яана? Зарлага орлого болгодог байгаа. Нүдний витамин Солонгос око сайн уу? Нүдний витамин байгаа штэ хөө. Нүдний витамин гэж байгаа. Нурууных гэж бас байгаа. Одоо нуруу гэдэг нь үеийн хүчний витамин байхгүй юу? Joint Guard гээд маш сайн нурууны витамин байгаа. Одоо нүдний энэ торлог бүрхүүл байдаг шүү дээ, тийм ээ. Тэрийг бас маш сайн ингэж дэмжиж хамгаалж өгдөг. Харааны системийг сайжруулдаг нүдний витамин бас байдаг байгаа. За, би эхлээд нь одоо Joint Guard-тай танилцуулъя тэгвэл Солонгос око. За, үе мөч нуруу нь ерөнхийдөө өвддөггүй, тийм ээ. За, энэ Joint Guard гэдэг одоо энэ витамин байна. Энэ маань болохоор 100% органик гаралтай одоо энэ далайн одоо энэ юунаас гаргаж авсан энэ чи юу лээ? Монгол нэрлэл нь Монгол нэршлийг мартчихсан. Хясаа no. За, ямар ч байсан ингээд 100% ургамлын гаралтай байгаа. Тэгээд энэ одоо түүхий чээрэнээс гаргаж авсан. Тэгээд маш гоё органик одоо хүний биед бол 100% ингэж нөгөө нэг уусаж одоо хүрэх газараа маш хурдтайгаар хүрж өгдөг. Яагаад гэхээр химийн гаралтай ямар нэгэн бүтээгдэхүүн одоо өнгө оруулагч бодис, тийм ээ, тийм зүйл ороогүй болохоор ингээд маш сайн ингээд хурдан одоо үйлчилгээ үзүүлдэг байгаа. Тэгээд одоо Joint Guard маань болохоор давхар ингээд нөгөө нэг өвчин намдаах орсон байгаа. Ерөнхийдөө бол ингээд уусан цагаас эхлээд одоо үе мөч болон нурууны өвчин намдаад маш гоё ингэж витаминлэг одоо тэжээл олж өгдөг байгаа шүү. За, тэгээ үнэ нь болохоор нэг сарын хэрэглээ нь 59 мянган вон. Ерөнхийдөө за тэгээд бүтээгдэхүүнээ манайхан болохоор заавал 3-аас одоо 6 сар ууж байж ингээд бүтэн үр дүнгээ үздэг байгаа шүү. За, тэгээд ерөнхийдөө бол ганцхан сар уугаа болчих ингээд бодоод идэх те. Эм биш шүү дээ. Эм бол яг эмчийн заавраар нэг 7 хоног уугаал 10 хоног уугаад дуусчдаг, тийм ээ. Эм болохоор яг тэр өвдсөн хэсгийг л намжааж өгдөг, тийм ээ. За, тэгээд цаашлаа нөгөө нэг витамин амин дэм болж өгдөг байх нь шүү дээ тий. За, тэгээд үений одоо үений шингэн дутагдсан, тийм ээ, ингээд үе мөч нуруугаар нь өвддөг хүмүүс одоо гар одоо ингээд гарны үзүүр өгдөг шүү дээ. Эднүүс нь ингээд бас өвддөг, хүнд ажил хийдэг хүмүүс маань, нурууны хагалгаанд орсон хүмүүс маань энэ бүтээгдэхүүнийг хэрэглэвэл маш өндөр үр дүнтэй байгаа шүү. За, Joint Guard бол аягүй гоё. За. За, өөр тэгээд асуух зүйл байгаа юу манайхаан? За, өөр чи надаас юу асуусан? Аа, тархины витамин асуусан шүү дээ, тийм ээ. За, энэ араа Жунка М гээд одоо тархины тэжээл байгаа. Энэ бол бүр маш сайн, одоо ингээд Солонгост ажилладаг амьдардаг хүмүүс маань бүр одоо маш олон цагаар ингээ ажилладаг, тийм ээ. Тэгээд тархи толгой нь аягүй хөвддөг, шөнө нойрондоо муу, ингээ унтсан ч гэсэн сайн амарч чаддаггүй. Одоо ингээд өглөө босонгуут ингээд сайн амарсан мэдрэмж ингэж төрдөггүй байдаг тий. Одоо тэр хүмүүс маань болохоор тархины тэжээл уух хэрэгтэй. За, бас хүзүүгээр нь хөшиж өвддөг, тархины одоо цусан хангамж нь нарийсалд одоо орсон хүмүүс маань болохоор энэ юуг Жинко эмийг уух хэрэгтэй. Маш сайн ерөнхийдөө одоо тархины цусан хангамжийг маш сайн тэлж өгдөг байгаа. Тэгэхээр цусан хангамжийг тэлээд өгөхөөр нөгөө нэг юу яадаг гэнэ? Тархи өвдөх нь аягүй сайн багасдаг гэнэ. Тэгээ энэ болохоор жинко гээд ингээд ийм 100% одоо ургамлын гаралтай модны одоо ингээд одоо үндэс навчнаас гаргаж авсан байгаа. За, Nutrilite брэнд маань болохоор 85 жилийн түүхтэй, одоо өөрийн гэсэн газар тариалан талбайтай, өөрийнхөө одоо хамгийн одоо шилдэг гэсэн лабораторитой ингээд бүтээгдэхүүнээ ингэж хийдэг байгаа шүү. Одоо дэлхийд ерөнхийдөө өөрийн лабораторитой, өөрийн газар тариалантай витамины хаус, витамины үйлдвэр гэж ер нь Nutrilite-аас өөр байхгүй шүү манайхаан. 100% органик гэдгийг ерөнхийдөө энд ирээд үзэж болно, асууж үзэж болно, батлуулж бас болно. За, тэгээ витамин уугаад таарахгүй ямар нэгэн сөрөг одоо үр дүн гарсан тохиолдолд та бүхэн маань ирээд уулзаж болно. За, тэгээд юу яаж болно? Бас зөвлөгөө авч болно. За, Банчин хүү Дуламсүрэн хүнсний эслэг. За, хүнсний эслэг байгаа шүү. За, би бас нөгөө хүмүүсийнхаа захиас авах гээд. За, live үзэж байгаа хүмүүстээ баярлалаа. За, эслэг ерөнхийдөө нэрээ маш их таргалалттай хүмүүс, маш их өтгөн аталтай хүмүүс яаж одоо турах вэ? Яаж одоо өтгөнөө ингээ хатаахгүй байхаа гэж аягүй их асуудаг. За, тэгээд ерөнхийдөө биднээс одоо хүнсэндээ эслэг сайн түлхүү хэрэглэхгүй болвол эр эм гэхгүй одоо маш их юу яана, өтгөн хатна. Тэгээд одоо хэвлэлийн хэсгийн таргалалт бол маш их явагддаг байгаа. Одоо эслэг гэж юу вэ гэдгийг бас та бүхэн маань ингээд өөртөө бас судлах хэрэгтэй. Тэгээ өвдөөл өтгөнөө хатаагаад аптек ороод одоо туулгуулдаг эм уугаад л байдаг цаг чи ер нь өнгөрцөн шүү дээ. Ядаж нөгөө нэг өглөөнийхөө одоо тэр тос өөхтэй хоол идэхийн хооронд бүгдээрээ овёос иддэг болох хэрэгтэй. Овёос маань болохоор тэр чигээрээ эслэг байгаа шүү. Овёосоо сайхан ингээд сүүтэй ч юм уу, устай ч юм уу холиод дээрээс нь одоо ингээд төрөл бүрийн хөлдөөсөн жимснүүд идэв штэ. Тийм жимснүүд сайхан холиод эсвэл бол одоо уураг байна. Ийм гоё ургамлын гаралтай уураг байна. Турж байгаа хүмүүс маань, таргалж байгаа хүмүүс маань бас ингээд тусдаа тусдаа заалтаар ингээд ургамлын гаралтай уургаа ингээд өглөө өдөртөө хэрэглээ явах юм бол ядаж хөгширсөн ч гэсэн одоо арьс үс унахгүй, унжихгүй, үс их унаад байна гэдэг хүмүүс өдөр болгон тэрийг ярих юм, давтах юм, арга хэмжээгээ авах хэрэгтэй, уураглаг эм сайн идэх хэрэгтэй, витамин B-гээр баялаг хүнс одоо идэх хэрэгтэй. Витамин B-гээр баялаг хүнс хэрэглэж чадахгүй бол витамин B энд ингээ байж байгаа байхгүй юу? Витамин B-гээ аваад уух хэрэгтэй байна. Тэгээ ингээл унаал байна, өтгөн хатаал байна гээл ингээд өөрсдөө өөрөө өөрсдийнхээ эрүүл мэндийн төлөө ямар нэгэн одоо нэг одоо алхам хийхгүй болохоор чинь тэгээд унах нь унаа, тэгээ өвдөх нь өвдөхөд дууслаа штэ манайхаан. Солонгост ингээд маш сайн ингэж ажил хийж мөнгө олж байгаа ч гэсэн ингээд нөгөө нэг олсон мөнгөө буцаагаад ингээд эмнэлэгтээ хүрээд дуусаад байна. Нүдэн дээр тийм юм харагдаад байна. Сэтгэл өвдөөд байна. <laughs> За, уураг болохоор 44 мянган вон гэдэг байгаа. 21 хоногийн хэрэглээ. Ингээд 100% ургамлын гаралтай. Уураг уухдаа хүртэл та бүхэн маань зүгээр нэг Costco-гоос очиод уураг авах цаг чи одоо өнгөрсөө. Аймар их одоо химийн найрлагатай элгээ ингээ хатууруулдаг, элгэний өөрчлөлттэй болдог, ходоодоо цоолох шахам тэгээд хүчтэй ингээд хаана яаж үйлдвэрлэгдээд ирсэн мэдэхгүй уураг, тийм ээ, витамин уухаа болих хэрэгтэй. За, энэ уураг маань болохоор 100% эрдэнэ шишийн одоо өрнөөс гаргаж авсан уураг байгаа. За, тэгээд 44 мянган воноогоо таргалах гэж байгаа бол юугаар зөвлөгөө аваад уугаарай. Чатаар за турах гэж байгаа бол бас чатаар зөвлөгөө аваад уугаарай. Би маш сайн ингээд сэтгэлээсээ зөвлөгөө өгдөг байгаа шүү. За, эслэг асуусан хүндээ хэлэхгүй бол шал өөр юм яриа гэх. За, эслэг болохоор зажилдаг эслэг энэ хараа. Энэ бол маш сайн эслэг. За одоо ингээд өтгөн нэлээ их хатдаг, тийм ээ, бүр ингээд аймар хэцүү 7 хоногт 1 2 удаа хүндэрдэг хүмүүс маань болохоор энэ эслэгийг ууна аа. За тэгээ тэр хүмүүс маань болохоор тодорхой хэмжээний одоо хэвлийн таргалалттай, тэгээ давхар ингээд нөгөө нэг одоо биднүүсийн бүдүүн нарийн гэдэс чинь ямар урт, ямар одоо тийм нөгөө нэг бас ухаалаг билээ, тийм ээ. Хоёр дахь тархи гэж явдаг штэ, тийм ээ. Хоёр дахь тархиа зөв цэвэрлж, зөв хооллох хэрэгтэй. Тэгж байж эрүүл мэнд байна. Өтгөн хатаж байна гэдэг чинь бол буцаагаад өтгөн чинь бохирдол шүү дээ. Бохирдлоо биендээ үлдээгээ шингээгээд одоо байгаад байна гэдэг маань болохоор ерөнхийдөө бүх өвчний суурь болж өгдөг гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр өтгөнөө нэгдүгüрт маш сайн гаргах хэрэгтэй. За энэ эслэг маань болохоор 56 мянган вон гэдэг байгаа. Ингээ онгойлгоод үзэх юм бол бөөрөнхий бөөрөнхий ингээд ийм зажилдаг байгаа. Тэгээ нэг гоё тариан түрүүш шиг тийм амттай. За өдөртөө нэг халбагыг ингээд зажлаад идчихнэ. За харин ус маш сайн уuna ерөнхийдөө бол өдөртөө 2.5-аас 3 литр ус уuna аа. Тэгж байж одоо биднүүсийн одоо бүдүүн нарийн гэдсэндээ бүр ингээд цуглараад ингээд одоо мессеж ирээд ингээ гарч чадаагүй нөгөө хатцсан одоо бүр чулууцсан одоо тийм нөгөө нэг өтгөн байдаг аахгүй юу. Өтгөн чинь бүр ингээ чулууцсан, ингээ хоргол шиг болцсон. Тэр одоо тэрийг болохоор энэ бол маш сайн ингэж нөгөө задалж гаргаж өгдөг байгаа. За тэгээ энэ эслэгийн хувьд бол тийм байна. Эслэг маань ерөнхийдөө хоёр төрлийн байдаг байхгүй юу? За энэ болохоор найруулж уудаг эслэг. За найруулж уудаг эслэг. За энэ архаг өтгөн хаталттай хүмүүс бол энийг хэрэглэх нь. За ерөнхийдөө бол өтгөн хаталттай, таргалалттай, ходоодоос жоохон өвддгөө гэдэг хүмүүс маань болохоор энэ найруулж уудаг эслэг уух хэрэгтэй. Найруулж уудаг эслэг маань болохоор 34 мянга, өдөрт нэгийг уuna 30 ширхэгтэй байгаа. За тэгээд одоо хоолундаа, цайндаа, усандаа ингээд юунд ч хамаагүй найруулад уучихаж болно. 100 г усанд ч юм уу, 50 г усанд, 200 г усанд ингээд найруулад уучихаж болно. Дотроо ингээд авч явахад маш хялбар ингээд тус тусдаа ууттай байгаа. Тэгээд охидууд маань, залуучууд маань хэвлийн хэсгээрээ битгий их одоо таргалалттай байгаач ээ. Хэвлийн хэсгийн одоо ингээд таргалалт өөхлөлт ихтэй ирэхээрээ тэр чинь сахар бол явчихдаг байхгүй. Сахарын өвчлөл бол бас хэцүү шттэ, эмчилгээ байхгүй. Тэгээд ингээ янз бүрийн одоо ингээд хорт хавдар, хоргүй хавдрууд ингээ зөндөө гараад ирсэн байна. Эрүүл мэнддээ маш их анхаараарай гэж одоо үнэхээр чин сэтгэлээсээ зөвлөж шүү. Эрүүл байгаа дээрээ, тийм ээ, залуу байгаа дээрээ одоо эрүүл мэндийн одоо бүтээгдэхүүнүүдээ маш сайн хэрэглээд, шинжилгээндээ байнга хамрагдаад, тэгээд ерөнхийдөө бол биеэ сайн бодох хэрэгтэй. Эрүүл залуудаа биеэ сайн бодохгүй байх юм бол одоо хөшөрсөн хойноо одоо гүсэн юм. Одоо маш их өвдөнө, бие өвдөнө, хүүхдүүдээ зовооно, тийм ээ. За хүүхдүүдгүй хүмүүс бол өөртөө зовно. Тэгэхээр эрүүл залуу байгаа дээрээ биднүүс биеэ маш сайн бодох хэрэгтэй. Одоо эрүүл мэндийн одоо нэмэлт тэжээл, хоол хүнс юу вэ тий? Бүгдийг маш сайхан хэрэглэх хэрэгтэй. Ялангуяа ээжүүд. За ээжүүд бол бас их өөртөө хайргүй байдаг. Нөхөртөө витамин авч өгнө, хүүхдэдээ витамин аваад өгнө, өөртөө юу ч авахгүй. За тэгээ өөртөө байхгүй өөрөө өвдөхөр яах вэ? Өөрөө одоо ээж хүн өөрөө өвдөхөр чинь гэр бүлийн ингээд халуун дулаан уур амьсгал байхгүй болчдөг. Нөхөр гунигладаг, хүүхэд ингээд бас одоо маш их гунигтай байдаг, тийм ээ. Тэгэхээр ээжүүд ялангуяа одоо хүүхдийн ээж, тийм ээ, хүний эхнэр болсон юм чинь эрүүл мэнддээ маш их анхаарах хэрэгтэй. Нэгдүгээрт ингээд өөрийнхөө эрүүл мэндийг анхаарах хэрэгтэй. Хүүхдээ хайрладаг бол, тийм ээ, одоо эхнэрээ нөхрөө хайрладаг бол ээжүүд маань эхлээд өөртөөсөө эхлэх хэрэгтэй шүү. За энэ эслэг бол маш гоё, одоо ерөнхийдөө бол өтгөн маш сайн гаргадаг байгаа. Одоо ингээд биднүүс өдөр болгон усанд ороод үсээ угаагаад бие цэвэрлэл гэдэг, тийм ээ. Бүдүүн нарийн гэдсээ маш сайн цэвэрлэх хэрэгтэй. Тэгж байж одоо ингээд үжиг өвчин, тийм ээ, янз бүрийн одоо өвчнөөс ингээд сэргийлнэ. Ерөнхийдөө бол өтгөн хаталт гэдэг маань ингээд бохир штэ, бохирдол байхгүй юу? Баян гарах хэвээр. Болж игэл өдөр болгон гарах хэвээр. За болохгүй бол нэг өнжид гарах хэвээр. За тэгээ энэ дээр маш их сайн анхаараарай. За Анука хүүхдэд эслэг өгч болох уу гэд. За энэ болохоор ингээд том хүний эслэг байгаа. За хүүхдийн ингээд нөгөө нэг ашигтай бактери байгаа. Одоо витамин С-тэй ашигтай бактери, энэ бол витамин D-тэй маш сайн. Хүүхэд нь өтгөн хатаад байна уу, тийм ээ? Өтгөн хатаад байгаа бол бас шингэн маш сайн уулгаад тэгээд одоо эслэг ихтэй хоол хүнс хэрэглүүлэх хэрэгтэй. Давхар одоо энэ витамин байгаа. Энэ болохоор ашигтай бактери, тэгээд одоо зинк гээд дархлааны витамин, одоо бас дархлаа маш сайн дэмждэг байгаа. Тэгээд давхар витамин D-тэй, витамин C-тэй.. Энэ бүр үнэхээр нөгөө нэг одоо Nutrilite-ийн сая шинэ гарсан одоо хамгийн одоо хүүхдүүдийн хамгийн best бүтээгдэхүүн болчихсон явж байгаа шүү. За, энэ маань болохоор өдөрт нэгийг уuna 43 мянга байдаг байгаа. Тэгээ ууж хэрэглэхэд маш амархан. Ерөөсөө усанд найруулаад ч өгч болно. Эсвэл шууд ингээ ам руу хийгээд араас нь ус хийсэн ч болно. Ууж хэрэглэхэд маш одоо хялбар байгаа. Үр дүн бол маш сайн байдаг байгаа. Өтгөн ерөөсөө атгаа больчихдог. Давхар дээрээс нь одоо өсөлт хөгжилтийг дэмжих нь шүү дээ. Тэгээд давхар одоо дархлааг маш сайн дэмждэг гэдэг байгаа. Одоо <clears throat> витамин С орсон учраас ерөнхийдөө бол энийг хэрэглээд явж байгаа хүмүүсийн хүүхдүүдийн одоо өтгөн атахгүй. Тэгээ дээрээс нь ханиад хүрэхгүй байгаа гэдэг бас мэдээллүүд ирсэн байна лээ. Тэгээд за тэгээ 28 ууланд нь өдрийн мэнд хүргэе. Тэгээ хэрэгтэй одоо бүтээгдэхүүнээ одоо ингээд live дээр захиалах юм бол би давхар бас бэлэг явуулах байгаа шүү. Тэгээ ерөнхийдөө бол ингээд өтгөн атдаг, одоо ходоод гэдсэн нь хямарч өвддөг, тийм ээ, ходоодны шархтай тийм хүмүүс маань болохоор одоо маш сайн ингэж нөгөө нэг эрүүл мэндэд анхаарах хэрэгтэй. За, одоо бас энэ нөгөө нэг юуны шинэ бүтээгдэхүүн гарчихсан байгаа, энэ ашигтай бактери байгаа. Сая одоо урд нь байсан ашигтай бактери маань болохоор энэ байхгүй юу? За, энэ хоёрыг би харьцуулаад яриад өгье. За, энэ ашигтай бактери маань болохоор дотроо бас нэг нэг ууттай аваад явахад аягүй хялбар. Тэгээд нэг уутандаа 630 сая одоо ашигтай бактери орчихсон байгаа. За, тэгээд ашигтай бактери уухаараа одоо хүний биед ямар ямар сайн нөлөө үзүүлэх гэхээр ерөөсөө ходоод өвдөхөө болино, ингээд хоол боловсруулах одоо эрхтний үйл ажиллагаа маш сайжирдаг байгаа. Тэгээд ходоодны одоо үрэвсэлтэй, улаалттай, ходоодоор ингээ атгаж өвддөг хүмүүс бол уувал бас маш одоо үр дүнтэй байгаа. Тэгээд давхар бас өтгөн аталтыг сайн зохицуулж өгдөг байгаа. За, энэ болохоор хуучин, тийм ээ. За, энэ болохоор шинэ. Ингээд дотроо ингээд нөгөө капсултай, өдөрт нэг капсулыг уучихна. За, тэгээ энэ маань болохоор одоо энэ одоо хуучныг бодвол сайжруулад гарч ирсэн хувилбар нь байгаа. За, энэ болохоор юутай дотроо зинк орсон ба ion гэдэг одоо зинк орсон байгаа. Тэгээ төмөр орсон байгаа. Тэгээ дээрэс нь ашигтай бактери маань орчихсон байгаа. За, тэгээ ийм гоё гурван нэгдэлтэй байгаа. За, нүүр ам дээр нийвэм гардаг, тийм ээ. За, тэгээд ингээ батгашаад байдаг ходоодны өрсөлдөй хүмүүс маань болохоор энэ юуг уувал их сайн. Ионтай, ion гэдэг маань болохоор зинк шүү дээ. Одоо тэгээд энэ юуг ашигтай бактери уувал маш сайн. Тэгээд гар хөл нь хүрдэг, дулаацдаггүй. Тэгээ ерөнхийдөө төмөрийн дутагдалд орсон, тийм ээ. Одоо ингээд нэг тийм сайн хөндий нэг тиймэрхүү одоо нэг ямар царай хийм бэ? Жоохон төмөрийн дутагдалд орсон хүмүүс маань болохоор энэ ашигтай бактерийг уувал маш одоо сайн шүү. Энэ болохоор шинэ ингээд сайжруулад гарчихсан байгаа. 46 мянган вон байгаа, давхар ходоод элэг зүс, тийм ээ. Одоо бүгдийг ингээ маш сайн ингэж нөгөө ашигтай бактериар хангаж өгдөг байгаа. Ашиггүй бактери одоо биед ихтэй ирэхээрээ өвддөг байх нь энэ. Биднээс өвдөн, тэгээд одоо хоолны дуршил маш их одоо ихэднэ, замбраагүй идэх гээд байдаг болно, тийм ээ. Тос өөхтэй хоол маш ихээр идэх гээд байдаг болдог, ханахаа байждаг. Энэ маань болохоор юуг хэлээд байна гэхээр ашигтай бактери хүний биед дутагдсанаас болдог. За, эмэгтэйчүүдийн витамин байгаа хөө. <coughs> Эмэгтэйчүүдийн витамин, за юу хэдэн настай хүнд юу авах гэж байгаа лээ? Хэрэглэх гэж байгаа билээ? Эмэгтэйчүүдийн витамин болохоор маш сайн. Одоо юуны цэвэршилтийн насных болон одоо яг одоо эмэгтэйчүүдэд хэрэгтэй одоо биднүүсийн нөгөө дааврын өөрчлөлт гэдэг штэ, тийм ээ. Дааврын өөрчлөлтөнд орсон эмэгтэй хүмүүс маань маш их одоо огцом ууртай болчдөг. Тэгээд маш их одоо хоол хэтрүүлж иддэг. Тэгээд сарынхын тэмдгийн мөчлөг маш их алдагддаг. За, тэгээд юу яадаг? Нүүрэн дээгүүр нь юм гардаг. Тэгээд одоо хэвлэлийн хэсгээр бас ингээд сарын тэмдэг одоо өвдөлттэй ирдэг хүмүүс маань энэ одоо Nutrilite-ийн энэ цэвэр одоо эмэгтэйчүүдийн витаминыг уувал маш сайн шүү. Би өөрөө бас уудаг байгаа. Тэгээд ямар өөрчлөлт гарсан бэ гэхээр ерөөсөө ингээд уурлаж уцаархаа больчихсон. За, тэгээ сарын тэмдэгний мөчлөг ингээд нөгөө нэг тэнцвэршээд ирсэн. Эмэгтэй хүмүүсийг одоо биднүүсийн эрэгтэй эмэгтэй хүмүүсийн даавар гэдэг маш чухал гэнэ ерөөсөө. Эрэгтэй хүмүүс бол бас жоохон өрөвдөлтөө сарын тэмдэг ирдэггүй болохоор нөгөө нэг надад дааврын өөрчлөлт байна уу гэдгээ ерөөсөө мэддэггүй гэнэ. Тэгээд эрэгтэй хүмүүс уурлаж уцаарлаа бас ингээд бухимдаал. Огцом уурлаад ингээд зүрх нь савладаг ийм хэмжээний бас ингээ маш их одоо ингээ хоол иддэг ийм хэмжээнд бас хүрсэн байх юм бол хэвлийн хэсгээр таргалалтай байгаад ирэх юм бол бас эрэгтэй хүмүүсийн дааврын өөрчлөлт гэнэ. Тэгэхээр бас эрэгтэйчүүдийн витамин уувал илүү сайн. За 30 настай юм байна, тийм ээ. За 30 настай хүн бол энэ одоо энэ витаминыг уувал маш гоё одоо эмэгтэйчүүдийн витамин байгаа. Тэгээд давхар одоо ингээд савны үрэвсэл, тийм ээ, савны үрэвсэл, тэгээд одоо сарын тэмдгийн мөчлөг маш гоё юу яаж өгдөг байгаа. Тэнцвэржүүлж өгдөг байгаа. Тэгээд ерөнхийдөө стрессийг ингээд зохицуулаад өгдөг шиг санагдсан. Гэхдээ нэгхэн сар уугаад ерөнхийдөө бол биднүүсийн бие ямар ч одоо ямар нэгэн витамин ороогүй, ямар нэгэн нэмэлт тэжээл ороогүй биед бол нэг витамин ороод шууд үр дүнгээ үүснэ гэж байхгүй. За доор хаяж тэр одоо витамин B рүү орлоо, ингээд биднүүсийн мэдээгүй байгаа дотор эрхтнүүдээс авахуулаад одоо эмчилж эхлэх нь шүү дээ, тийм ээ. Эмчилнэ, эмчилнэ, эмчлээд явна. Тэгээд гадагшаага гарах нь шүү дээ. Тэгэхээр одоо тэр гадагшаага гартал биднүүст одоо ингээд мэдэгдтэл 3-аас 6 сар болдог байхгүй юу? Тэгээ нэгхэн витамин нэгхэн сар уучаад ерөөсөө ямар нэг үр дүн үзэхгүй байна гээд байдаг. Тийм хүмүүс бол ёстой нэрээ одоо юу гэж хэлэхээ мэдэхгүй л байна л да. Тэгэхээр ямар нэгэн витамин уухдаа ядаж витамин С уухдаа 3-аас 6 сар уuna шүү. Тэгж байж үр дүнгээ үзнэ шүү. Эм бол биш шүү дээ. Эм бол тэгээд нэг эмч 7 хоног 10 хоног одоо уу гэж хэлдэг, тийм ээ. За витамин шүү дээ. Аминд эм учраас, тийм ээ. Тэгж одоо сайн ингэж үр дүнгийг үзэхийн тулд доор хаяж 3-аас 6 сар хэрэглэх хэрэгтэй шүү. За одоо эмэгтэйчүүдийн витамин бол энэ байгаа. За тэгээ залахгүйгээр манайхан чат руу бичээрэй. Авах гэж байгаа бүтээгдэхүүнээ чат руу бичээрэй. За харшлын витамин байгаа шүү. За харшлын витамин бас би өөрөө уудаг. Одоо Солонгос улсад гадаадад бас ингээд Америк ингээд Солонгос гээд ингээд гадаадад ингээ айгүй удаан амьдраад тэгээд харшилтай болчихсон байсан. Тэгээ харшлын одоо витамин уугаад маш одоо гоё болсон байгаа, харшилгүй болсон байгаа шүү. За би танилцуулнаа. За тархины витамин асуусан байгаа шүү дээ, тийм ээ. За энд нэг ууртай юм гарч ирээд уур дараад иш шүү. За гэрэл. За гэрэл гэрлээ сайн байна уу? За энэ өдрийн мэнд хүргэе. За би бол баталгаагүй юм зараагүй, өөрийнхөө карманаасаа юм гаргаа зараагүй байгаа. За энэ бол бүхэл бүтэн Amway компани 85 жилийн түүхтэй витамин одоо би танилцуулж байгаа. Amway компани маань Америкийн нэгдсэн улсын компани байгаа. Одоо дэлхийд даяар тархаад 60 жилийн үүр үзэж байгаа шүү. За Nutrilite энэ одоо витамины компани маань болохоор 85 жил одоо биднүүсийг одоо аминд ийм одоо нэмэлт хоол, нэмэлт тэжээлээр хангаа явж байгаа. За маш сайн ингээд лайвынхаа гарчгийг уншичаад одоо энэ одоо бүтээгдэхүүнийхаа энэ одоо байдлыг хаана яаж зарагдаж байна энэ бүхнийг харчаад та бүхэн маань одоо сөрөг мэдээлэлээ бас өгөөрэй гэж одоо хэлж байна шүү. За тэгээ таалагдахгүй болвол бас үзэхгүй яаж болно, тийм ээ. За тархины витамин асуусан хүн байгаа, тийм ээ. За тархины тэжээлийн нэр нь болохоор Ginkgo M гээд энэ байгаа шүү. Гэрэл гээд их чинь гэрэл хээ гээд одоо энэ Ginkgo M гээд одоо тархины витамин маань энэ байна. За тархины витамин болохоор 100% органик байгаа юм. Ginkgo гэдэг модны одоо навчис одоо үндсээс гаргаж авсан 100% органик юм тархины тэжээл байгаа. Тархийг маш сайхан амрааж өгнө. Тэгээ тархины одоо цусан хангамжийг маш сайн сайжруулж өгдөг байгаа шүү. За. Ашигтай бактери хэд вэ? Ашигтай бактери болохоор Баасан мөнх золбоо. За би одоо үнийг хэлээд өгье. За ашигтай бактери нэг сарын хэрэглээ нь болохоор 39 мянган он байгаа. За энэ 39 мянган он байгаа. За сая сүүлд энэ нөгөө нэг арьс үсэнд маш сайн одоо биднээсийн цусан хангамжийг маш их сайжруулна гэдэг ашигтай бактери маань болохоор шинэ гарсан ашигтай бактери байгаа. Энэ маань болохоор нэг сарын хэрэглээ нь 46 мянган он байгаа. 46 мянган он байгаа. За тэгээ ерөнхийдөө бол би дөнгөж сая хэлсэн, тийм ээ. За бүтээгдэхүүнээ 3-аас 6 сар хэрэглэнэ шүү. Тэгж байж маш их үр дүнгээ үзнэ. За одоо шууд захиалахыг гэж байгаа хүмүүс маань чат руу бичээрэй. Залахгүй шүү. Тэгээд би юу чатын дараа ингээд юу бүтээгдэхүүнийг шууд явуулаад өгнө. За ашигтай бактери маань ингээд 3 сарын хэрэглээ байдаг байгаа. За 3 сарын хэрэглээ нь болохоор 105 000 вон. За, энд бүр ингэ байж байгаа шүү хөө. 105 000 вон. За, 3 сарын хэрэглээ ерөнхийдөө бол маш гоё одоо ходоод амрааж, ходоод эмчилж, тийм ээ, ходоод элэг цөс тэгээд өтгөн хаталтыг бас маш сайн эмчилдэг байгаа. Ашигтай бактери маань биед ороод ирэхээр ерөнхийдөө бол ужиг өвчин одоо тэр юунууд маань ерөнхийдөө сэдэрдэггүй байгаа шүү. За, тэгээ өглөөдөө ямар хоол иддэг вэ? Ерөнхийдөө өглөөдөө юу идэх вэ гэж асуугаад идэх хүмүүстээ одоо багахан зөвлөгөө өгье. За, өглөөдөө болохоор би энэ болохоор юуг уудаг? Би болохоор эрүүл мэндэд аягүй их хайртай. Яагаад гэхлээрээ өвдөд үзсэн болохоор өвдөж үзээгүй хүмүүс маань болохоор ерөнхийдөө эрүүл мэнд өвдлөө хэд ямар амар одоо их юмаа алддгийг ерөнхийдөө мэддэггүй. Тийм учраас одоо хүртэл 30 40 жил ч юм уу те 50 60 жил ч юм уу өөртөө нэг ширхэг витамин аваад уудаггүй хүмүүс зөндөө байгаа, тийм ээ. Тэгээ өвдснийхаа дараа биднүүс ямар их юмыг алддаг гэдгийг одоо би жишээлбэл мэддэг учраас одоо ингээд маш их одоо эрүүл мэндэд анхаардаг байгаа. Тэгээ та бүхэн маань бас эрүүл мэндэд маш сайн анхаарч байгаарай. За, хүү одоо эрэгтэй эмэгтэй хүмүүс маань өглөөдөө ингээд уураглаг, тийм ээ, тэжээллэг ингээд витаминаар баялаг ийм одоо юм одоо шейк ч юм уу юм идмээр байна. Өглөөний хоол ерөнхийдөө талх малхан идээ гардаг үе чинь одоо өнгөрчихсөн шүү дээ манайхан. Тэгэхээр одоо миний өглөөний хоол бол энэ байна. Ийм одоо body cake ийм гоё шейк байгаа. Энэ болохоор ингээд дотроо ийм одоо нэг савлгаатай байгаа. Аваад явхад маш гоё боломжийн. Тэгээд шууд хэрэглэхэд ч гэсэн хялбар. Ерөнхийдөө нэг 250 г усанд юм уу 200 г усанд одоо шейкээ найруулаад юм уу эсвэл сүүнд ч байсан болно. Шейкээ найруулаад сэгсрээд л уучихна. Тэгэл ерөөсөө өглөөний хоол маш их гоё минерал эрдэсээр баялаг байгаа. За, энэ дээр ингээ байж гин. Юу орснууд нь ерөөсөө. Тэгээ таргалуулах юм бол ерөөсөө ороогүй байгаа. Тамбегжир орсон байна тий. Тэгээд одоо витамин А, витамин B1, витамин B2, тэгэл витамин B6, витамин B12 гэл маш их витаминууд орсон байгаа байхгүй юу? Витамин C 25 г, витамин D 5 г гээд витамин E гээд иймэрхүү одоо ингээд ухаалаг өглөөний одоо чанарлаг хоол хүнс хэрэглэх хэрэгтэй. Тэгж байж биднүүс илүү залуу, илүү эрүүл тэгээд илүү их одоо мөнгө олох боломжтой, тийм ээ. Одоо тийм бие хүчтэй байж ич, тийм ээ, витаминаар амин одоо эрдэсээр одоо бие маань ингээд дүүрэн байж ич биднүүс эрч хүчтэй ажиллана штэ, тийм ээ. За, тэгээ өглөөний хоол бол би энийг иддэг байгаа. Энэ маань болохоор дотроо 14 ширхэгтэй байгаа. Эрэгтэй эмэгтэй хүмүүс маань бүгд хэрэглэж болно шүү. За, 44 мянган вон хийдэг байгаа. За, энэ маань болохоор гурван төрөл байдаг байгаа. Одоо ийм гоё юутай. Латте кофены амттай ийм гоё байдаг байгаа. Нөгөөх нь болохоор энэ бас одоо шоко амттай байдаг байгаа. За, энэ нь болохоор ийм ванилатай байдаг байгаа. За, би болохоор энэ гүзээлзгэнэ дуртай болохоор энэ гүзээлзгэнэтэйг нь иддэг байхгүй юу? За, энэ бол өглөөний маш гоё тийм эрүүл хоол болдог шүү. За, тэгээ дээрэс нь өтгөн хатдаг, тийм ээ. Тийм хүмүүс маань болохоор ерөнхийдөө энийгээ найруулчхаад нэг 200-аас 250 г бас найруулчингуутлаа битгий залгаараа манайхаан найруулчингуутлаа юу яадаг байгаа, ашигтай бактериасаа хийгээд одоо эслэгээсээ хийгээд цуг сэгсрээд уучихдаг байхгүй юу. За, тэгээ өтгөн ерөөсөө хатахгүй. За, ингэж яг хэрэглэж үзээд өтгөн чинь хатлаа гэвэл над руу шууд ирээд гомдол мэдүүлж болно шүү заяа. За, тэгээ өтгөн хатахгүй маш гоё одоо эрүүл биетэй. Тэгээд энэ маань болохоор нэрээ давхар тураадаг байгаа. Тэгээд нэг гоё S line биеийг одоо ингэж гаргаж өгнө. Гэдэсгүй нэг тийм эрүүл гоё бие. Тэгээд арьс хүртэл маш гоё болдог байгаа шүү. Арьс хүртэл гоё болдог байгаа. Яагаад тэгэхээр бидний одоо арьсанд хэрэгтэй маш гоё одоо витаминууд орчихсон байгаа байхгүй юу энд. Тийм, за. За, ийм байна. Ерөнхийдөө бол одоо хэлэхэд өтгөн хатдаг цаг бол өнгөрчихсөн шүү манайхаан. Өтгөн хатаад байна гэдэг чинь бол явсаар байгаад ужиг өвчин болдог гэж хэлээд байгаа шүү дээ. Өтгөн хатаахгүй гээд одоо ийм гоё юм. Эднээс бүгд энэ. Бүгд одоо нэг ашигтай бактери орчихсон. Одоо энэ жишээлбэл ингээд маш гоё амттай. Хүүхэд бас ууж болдог. Маш гоё амттай. Тэгээд давхар зинк орсон. Арьсанд маш гоё. Тэгээ одоо ашигтай бактери байхгүй юу. Ерөнхийдөө бол нэг 100 г-аас 200 г усанд найруулаад сэгсрээд уучихна. Авч явахад маш амархан ингээд дотроо ийм юутай. Уутан савлгаатайгаа тэгээ зөндөө олон витаминд орчихсон байх. Чибан гэдэг одоо таргалуулах одоо тийм нөгөө юунууд ерөөсөө ороогүй, витамин B1, витамин B2 гэл. Одоо энэ эднээс ингээд бүгд ингээд одоо тураах, тийм ээ, өтгөн хатах тийм лайны бүтээгдэхүүнүүд байгаа. За. За бас дасгал хийдэг, тийм ээ, одоо ингээд амттай юмд дуртай хүмүүст одоо ийм гоё юу бэ? Body Key-ийн ийм гоё одоо батончик байна. Шоколадтай ингээд гоё дотор нь ингээд бүхэл үрийн гурилаар хийчихсэн ийм гоё одоо батончик байгаа байхгүй юу? Энийг хүртэл ингээд зүгээр нэг гаднаас одоо шоколад аваад идэх биш. Энийг аваад идэх юм бол давхар турхан нэ давхар ингээд одоо уургаар ингээд бие маань ингээд гоё баялагчих нь шүү дээ, тийм ээ. Уургалаг ийм гоё бүтээгдэхүүн байхгүй юу? Тэгээ ерөнхийдөө бол өдөрт нэг хоёрыг идэхэд бол тэгээд маш гоё уургаа нөхчдөг. Тэгээ дээрээс нь таргалахгүй. Айгүй гоё амттай тэгээд ингээд маш гоё тэжээллэг үл даадаг байхгүй юу? Одоо ийм юмнууд нь шүү дээ, ийм гоё гоё юмнууд эрүүл мэндийн бүтээгдэхүүнтэй 14 мянган вон энэ. Дотор энэ чи хэдэн ширхэг гэдэг лээ? Дотроо 7 ширхэгтэй тэгээ 14 мянган вон байна. За бүр ийм том савлгаатай байна. 57 мянга. Энэ болохоор 30 ширхэгтэй. За тэгээд ерөнхийдөө Nutrilite энэ Amway маань болохоор дэлхийн хамгийн одоо чанарлаг, хамгийн best гэсэн бүтээгдэхүүнүүд ерөнхийдөө худалдаалагддаг байгаа. Тийм одоо Солонгосын одоо ингээд одоо эдийн засаг одоо Солонгос өөр ямар ямар өндөр шалгууртай билээ, тийм ээ. Тэр шалгуурыг ингээд бүтээгдэхүүнийхээ чанараар ингэж одоо нэвтлээд ороод ирсэн байна шүү дээ, тий. Тэгэнгүүтлээ одоо бүтээгдэхүүнүүд нь бүгд маш чанартай. Ямар нэг ингээ гомдол гарлаа, хүн үхлээ, хатлаа гэсэн юм ерөөсөө байхгүй. Хэрвээ тийм болсон тохиолдолд энэ чинь Солонгос хууль чангатай болохоор маш одоо өндөр хариуцлага тооцож явдаг байгаа. Тэгээ ингээд ийм гоё яг л одоо биднээсээ одоо үйлчлүүлдэг одоо март шиг март байгаа зү тий. Тий. Одоо би жишээлбэл ингээл ийм мартаар үйлчлүүлдэг байсан, Costco-гоор үйлчлүүлдэг байсан, Lotte их дэлгүүрээр үйлчлүүлдэг байсан. Одоо тэгээ ерөөсөө илүү зардал гаргахаа больчихсон. Одоо тэр ийм мартаас жишээлбэл юм авлаа гэхэд хэрэгтэй хэрэггүй юм баахан аваад идэг аваад идэг. Тэгээ нэг 2 300 мянга болчдөг. Гэртээ ирээд хэрэглэхгүй хөргөгчиндөө байлгаж байгаа. Эсвэл бол тэгэл хаяна, эсвэл за тэгэл зарим Монгол явуулна. Тэгээ яг энэ хүн биднээс өөртөө яг хэрэгтэй юм аваад тэрийгээ яг маш сайн ингэж хэрэглэх нь бол биднээсээ эдийн засгийн одоо бас хямралаас бас сайн гардаг, эдийн засгаа бас ингээд хэмнэх боломжийг бүрдүүлж өгдөг. За тэгээ дээрээс нь болохоор энэ талаар амын марк одоо маркет бизнес талаар асуух лавлах хүмүүс маань ингээд бизнес хиймээр байна гэсэн хүмүүс оюутан ч бас болдог байгаа. Оюутнууд маань бас чатаар холбогдоорой. Маш их боломж байдаг шүү. Ингээд этгээд болох ингээд маш том амын центр нь байна. Амын том дэлгүүр нь байна, тийм ээ. За одоо энэ хараа ийм гоё шинэ гарсан одоо бүтээгдэхүүн байгаа. За энэ маань болохоор ингээд одоо нүдний аппарат байгаа. Одоо шинэ гарсан одоо ингээд промошнтэй ингээд одоо гарчихсан байгаа. Маш олон бэлэгтэй гарчихсан байгаа. За тэгээд ерөнхийдөө биднүүс ингээд одоо ингээд 21-р зуунд болцсон чинь маш их одоо ингээд дижитал зуунд ороод ирсэн. Нүд маш их өвддөг, хараа мууддаг, нүдний хагалгаанд орж байгаа хүмүүс маш их, тийм ээ. Тэгээд нүдээ ерөнхийдөө маш их хайрлах. Нүд маань одоо биднүүсийн биеийн одоо хэсэгчлээд үзэх юм бол хамгийн нөгөө нэг нандин одоо эрхтэн байгаа штэ, тийм ээ. За тэгээд энэ ингээд дотроосоо халдаг. Дотроосоо хална. Тэгээ гоё ингээд чичрэн нүдийг бүр ингээд маш сайн амрааж өгдөг байгаа. Ийм гоё аппарат гарчихсан байгаа. Тэгээд энэ маань болохоор яг нөгөө нэг одоо Амед маань болохоор мэргэжлийн одоо эрүүл мэндийн одоо эмч, тийм ээ, одоо тийм хүмүүс бол ингээд бас ажилладаг байгаа. Тэр хүмүүс маань ингээд энэ аппаратыг аваад давхар одоо юу юу хэрэглэвэл нүдэнд маш сайн бэ? Нүдээ маш сайн хамгаалах вэ гэдгийг ингээд гаргаад өгчихсэн байгаа. За. Ингээ омега хүртэл ингээ нүдэнд маш сайн байх нь шүү дээ, тийм ээ. Витамин С байна. Тий, одоо нүдний витамин байна тий. Одоо ингээ гаргаад өгчихсэн байгаа байхгүй бүр ингээд. Би одоо өөрөө энийг гаргачихсан юм биш, тийм ээ. Одоо Амвэйгаас бүр ингээд мэргэжлийн хүмүүс нь ингээ гаргаад тавиад өгсөн байна. За тэгээд энэ аппаратаа ингээд энэ бүтээгдэхүүнүүдтэйгээ авахад хоёр сонголттой байгаа юм байна. 365 мянган вон болон 357 мянган вон гээд ийм хоёр сонголттой байгаа юм байна. За энэ талаар бас дэлгэрэнгүй мэдээлэл авъя гэвэл чатаар холбогдож болно шүү. За тэгээ ийм гоё ийм бади онцлогоо гээд одоо ингээд мэргэжлийн хүмүүс ингээд хараа ийм гоё цагаан хувцастаа сууж аас эмч хүн шиг тийм. Угаасаа нөгөө мэргэжлийн хүмүүс чинь ингээд үнэгүй онцлоод өгдөг нь шүү дээ, тийм ээ. Ийм бади онцлогоо, тийм ээ. Одоо арьс үс онцлогоо гээд бүгд байдаг байгаа. За ингээд одоо ийшээгээ гараа явах юм бол одоо юунууд байгаа. Биднээсээ одоо өдөр тутамдаа хэрэглэдэг аяг таваг угаагч, тийм ээ. Одоо ингээл вок савн сайз бүгд байгаа. Ингээл одоо үсний будаг. Тэгээд яагаад амын бизнес хийгээч та ингээд амын бизнес дээр орж ирээд ингээд тоглолт хийгээч, мөнгөтэй болооч, баяжаач, эрүүл мэндээ бодооч гээд байгаа гэхээр биднүүсийн өнөөдөр хэрэглээ маргааш дуусдаг бүх юм энэ дотор байдаг байхгүй юу? Тэгээ эднүүсийгээ хэрэглээд буцаагаад одоо хэрэглээгээ орлого болгоод ороод ирж байгаа байхгүй юу? Энэ бол одоо ингээ 21-р зууны платформ одоо бизнес маркетинг байхгүй юу? Ингээд энэ маркетингдоо бас та хэд маань ингээд орж ингэж амьдрах хэрэгтэй байна. Тийм, за О оноо. О маань маш гоё. 5 ширхэг авч. Угаасаа том юм байхгүй юм шүү. За, өөр асуух юм байгаа юу манайхан? Өөр асуух юм байвал чөлөөтэй асуугаарай. За, тэгээд дараа бас нөгөө нэг тусад нь нэг зав гаргаад live хий гэж бодоод байна. Хүмүүс аягүй их асуудаг тийм ээ. Амвэй бизнес гэж яг юу юм бэ? Яаж хийдэг юм бэ гэд. Тэгээд угаасаа бас нөгөө зарим хүмүүс мэдэхгүй байгаа болохоор аргагүй л дээ. Биднүүс мэдэхгүй юмныхаа боол болж амьдардаг тийм ээ. Яг ингээд шударга ярихад мэдэхгүй юмаа биднүүс ингээд нөгөө нэг одоо муулж чадахгүй, сайлж чадахгүй яг боол нь болоод идэг байхгүй. Одоо тэгээ мэдэх цаг болсоо биднүүс 21-р зуунд амьдарч байна тийм ээ. Одоо хэдий болтол маш их дамжлага дамжаад ирчихсэн, давхар давхар одоо ингээд үнэнүүд нэмэгдээд ирсэн бүтээгдэхүүн хэрэглэх юм бэ? Тийм ээ. Эсвэл бол ингээд шууд худалдааны системээр ингээд үйлдвэрээсээ биднүүсийн гарт хүрээд ирж байгаа ийм бүтээгдэхүүнийг нэмэлт одоо зарлахгүй авч хэрэглэх юм бэ? Тэгээд бүтээгдэхүүнийг хэрэглээд биднүүс дахиад тэр хэрэг одоо үнэхээр ингээд хэрэгтэй юм аваад хэрэглэчихлээ гэнгүүт л дахиад тэндээс чинь нэмээ бонус оноо өгөөд бонус оноогоо ингээд үржүүлж нэмэж бодоод сар болгон ингээд цалин авч байгаа хүмүүс зөндөө штэ. Солонгосын ингээд одоо амэ хийгээ явж байгаа 20 30 жил хийгээ явж байгаа хүмүүсийг одоо үнэхээр хараад ингээ ярилцаад үзэх юм бол нүмер 80 уйлна. Ямар аймар мундаг юм бэ гэд. Ийм одоо network систем ингээд энэ чинь багийн бизнес байхгүй бүгдээрээ. Одоо яг бизнес рүү нь хөлөө тавих юм бол одоо ингээд нөгөө нэг багтай болно, өөрийн гэсэн багтай тийм ээ, ингээ хайртай хүмүүстэй биднээс эхлээд санал болгодог штэ. Хамгийн гоё одоо мэдрэмжээ, хамгийн гоё болсон юм биднээс ээжтэй, эсвэл хайртай ханьдаа, хайртай хүүхэдтэй биднээс давхар хэрэглээд үзээрэй, ингээд сонсоорой гэд хэлдэг штэ тийм ээ. Яг л тийм байхгүй даа. Хайртай хүмүүсээрээ хүрээлүүлээд өөрийн гэсэн одоо баг команда бүрдүүлж болох нь штэ тийм ээ. Тэгээ одоо ингээд амын бизнес хийж болох нь. Амын бизнесийг хийгээ явж байхдаа бол маш гоё одоо системтэй одоо тусдаа бүр академик сургалтууд ордог байхгүй юу. Одоо жишээлбэл би бараг эмч боллоо. Байнга одоо витамины хичээл, байнга гоо сайхны хичээл ингэж үзсээр байгаад ингээд одоо мэргэжлийн одоо ийм хүмүүсийг одоо нөгөө нэг бүр мэргэжлийн түвшинд ингээд бэлтгэх гээд цаанаас нь бүр ингээд хичээл зааж өгч байгаа юм биш үнэгүй. Бүх юм нь үнэ төлбөр байхгүй. Бүртгэх одоо амын бизнес бүртгүүлье. Ийм артд очиод бүртгүүлдэг штэ. Тэгээ тэрнтэй чинь адилхан л байхгүй юу? Амэд бүртгүүлье, бүртгүүлчлээ үнэ төлбөргүй. Тэгээ дээрэс нь бүртгүүлсэн үү за бэлэг гэ бэлэгээ олж байна. Хоёрдугаарт за гуравдугаарт ингээд маш гоё органик ийм гоё одоо бүр бүхэл бүтэн март нэ ийм том одоо ингээд центр нэ. Одоо этгээд ингээд үйлчлүүлээд этгээд хүрээд ирэх боломжтой тийм одоо ийм центр нэшт хүлээж авч байна тийм ээ. Сайн байна уу? Сайн байна уу гэж одоо хүлээгээд авч байна. Одоо чи хэн ч ээж болно, ямар ч одоо боловсролтой ээж болно, бүр боловсролгүй ээж болно, хэлгүй ээж болно тийм ээ. Одоо ийм бүх хүмүүст одоо ийм гоё одоо платформ бизнесийг нээгээд өгсөн одоо маркетингийн систем нь байна. Энэ систем дээр ажиллаад мөнгө олооч ээ. Одоо ашигтай одоо хэрэглээ тийм ээ, зарлагаа орлого болгооч ээ гэд ингээд ийм гоё одоо дэлхийн одоо нэг хэсэг болцсон байж тээ. Одоо амэ бизнес чинь амэ чинь дэлхийд даяар тархацсан байж. Хүн болгон хийгээд хүн болгон хэрэглээд эрүүл мэндэд анхаарад гоё сайхан ингээ явж штэ мөнгөтэй тийм ээ. Тэгэхээр та бүхэн маань бас ингээд айгу том хараарай. Ингээд үзэж байгаа хүмүүс маань би дараа нь ингээд live хадгалчнаа. За Ким Сужин за сайн байна уу? <laughs> Яаж холбогдох юм бэ? Чат руу бичээрэй хөө. Тэгээ чатаар бичээд эсвэл дугаараа үлдээвэл би залгана заа яа. За тэгээд бас энэ одоо амын бизнесийг ажил хийдэг хүмүүс маань сурдаг хүмүүс маань давхар их боломжтой. Зүгээр л одоо эхлээд өөрийгөө олох таних хэрэгтэй. Солонгос улсад амьдарч байгаа бол. Бүр их боломжтой байхгүй юу? Одоо дэлхийн эдийн засгийн цөм болсон ийм том оронд бид нар амьдарч штэ. Тийм ээ, бүр ингээд за тэр ялангуяа бүр энд ингээ амьдарсан, тийм ээ, Солонгос иргэншилтэй болсон, эсвэл бол ингээд Солонгос нөхөртэй болчихсон ингээ маш мундаг сайхан монгол бүсгүйчүүдэд бүгдээрээ ингэж нөгөө нэг амын бизнес хийгээд давхар давхар орлоготой болоод эрүүл мэндтэй гоо сайхантай байх хэрэгтэй. <coughs> Тэгээд одоо бүх хүмүүст боломж байгаа шүү. Тэгээд бүгдээрээ холбогдоорой. За одоо ингээд оркестр брэнд дээр ярьж байна. За, оркестр брэндийг би түрүү бас нэг богинохон хэлсэн шүү дээ, тийм ээ. За, оркестр брэнд маань болохоор дэлхийд топ 5-д ордог. Одоо чанараараа, гоо сайхныхаа одоо үнэлэмж үзүүлэлтээрээ. За, тэгээд яагаад хүмүүс энэ артистрыг мэддэггүй юм бэ? Яагаад хүмүүс Dior-ыг мэдээд байд юм бэ? Яагаад хүмүүс Chanel-ыг мэдээд байд юм бэ? Тэгэхээр ерөөсөө тэр Dior, Chanel болохоор ингээд маш их одоо зар сурталчилгаа явуулдаг, тийм ээ. Утсаар ч тэр Facebook-ээр ч тэр одоо тэгээд телевизээр, тийм ээ, одоо ингээд зар сурталчилгаа явуулаад байдаг. За, артистрийн маань ерөөсөө телевизээр нэг ч удаа зар сурталчилгаа та бүхэн маань харж байгаагүй, тийм ээ. Тэгсэн хэрнээ хамгийн органик нэгдэлтэй хамгийн одоо биднүүсийн арьсыг дахин сэргээж одоо нүхэнд түжилж өгдөг одоо бүтээгдэхүүн энд байдаг байхгүй юу. За, бас органик нэгдэлтэй гээд хэлээд байгаагийн утга болохоор саяны одоо Nutrilite брэнд байгаа шүү дээ, тийм ээ. Nutrilite брэндэд орсон тийм одоо ургамлын үндэс, охи, эрдэс бодис маань ерөнхийдөө энэ Artistry брендийн маань одоо бүх бүтээгдэхүүнүүд ороод хийгдсэн байгаа. Тэгэхээр органик байхаас өөр арга байхгүй. Ямар нэгэн харшил өгөхгүй. Тэгээ бүр ингээд залуужуулах системтэй. За, тэгээ цайруулах бол цайруулах системтэй. За, тэгээд гоё одоо маш гоё одоо чиглэг гоё өнгөлөг толигор арьстай болно гэвэл бас гоё тийм системтэй байна. За, тэгээд одоо бүр одоо сүүлийн үеийн технологи гараад ирсэн. Ботокс одоо нүүрэндээ ингээд тариа тариулахгүйгээр зүгээр түрхээд одоо коллаген түрхээд ботокс тариулсан юм шиг тийм гоё одоо үрчлээгүй сайхан тэнгэр нүүртэй байя гээд одоо ийм коллаген гараад ирчихсэн байна. Тэгээд хамгийн одоо артистер брендийн хамгийн давуу тал болохоор химийн найрлага байхгүй. Тэгээ органик нэгдэлтэй ерөөсөө маш гоё одоо ургамлын ох эрдэс бодисуудаар гаргаж авсан. За, энэ болохоор шинэ одоо гарсан юм одоо коллаген байгаа, бүр ингээд амьд коллаген гэж ярьдаг. Маш гоё одоо энэ 14 хоног хэрэглээ байгаа 56 мянга байгаа. За, тэгээ энэ одоо энэ чинь бүр ингээд нэг ийм цагаан байгаа. Онгойлгоод үзвэл ийм гоё цагаан. Тэгээд тэр дээрээ одоо өөрсдийнхээ хэрэглэдэг витамин C серум ч юм уу ямар нэгэн серум тосоо хийгээл тосоо хийнгүүт энэ задрал явагдаад ингээ гоё шингэрчихнэ. Тэгээд нүүрэндээ маш гоё түрхнэ. Бүр амьд коллаген. Одоо биднес коллаген алдахаараа нүүрний хувьд бол коллаген алдахаараа нүүр хөгшөрдөг, арьс нь гунддаг, арьс нь унждаг, тийм ээ. Тэгэхээр коллаген дотроосоо уугаад гаднаасаа бас маш сайн хэрэглэх хэрэгтэй. За, ийм энэ коллаген бол бараг нэг хэрэглээл үр дүнгээ үзнэ шүү. Хэрвээ үр дүнгээ үзэхгүй байвал буцаагаад авчираад өгч болно. Тийм гоё одоо итгэлтэйгээр хэлж болохоор байгаа байхгүй. За, энэ бас шинэ гарсан бүтээгдэхүүн байна. V-Line mask гээд өнөөдөр нэлээд хүмүүс захиалга авсан байгаа. V-Line mask маань болохоор ингээд хүзүүний одоо эрүүний, тийм ээ, одоо энэ шанааны энэ одоо илүүдэл өөхийг ингээ маш сайн татаж өгдөг юм билээ. Бүр чим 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 гэж бүр ингээд татагдана. Энэ маань болохоор юутай таван ширхэгтэй байдаг лөө дотроо. За хараад шинэ гарсан болохоор би бас авцсан хэрэглэж байгаа. Тэгээд юуг нь хараагүй. Хэрэглэх заавар энэ дээр ингээ байж байгаа байхгүй юу? Маш гоё ингээ V-line олгодог шүү. V-line болох гол эмнэлэгт ороод одоо тариа тариулах шаардлагагүй болчихсон байна шүү дээ, тий. Ийм гоё гоё бүтээгдэхүүнүүд ээ шүү. За, энэ маань болохоор V-line маск маань болохоор 34 мянга байдаг. Билүү таван ширхэгтэй байгаа. За, тэгээд ингээд уруулын будагнууд байна. Одоо уруулын одоо өнгийг дахин сэргээж өгдөг байгаа. Хуурайшуулдаггүй, нэмэлт одоо дээрэс нь тэжээл өгдөг. Маш гоё олон уруулын будагнууд байна. За, тэгээ нөгөө нэг алдартай маскнууд маань байна. Ингээд таван төрлийн, тийм ээ. Таван төрлийн тэгээ 7 минутын маскнууд байна. Маш гоё одоо өндөр үр дүнтэй. За, гана гана алийг асуусан бэ? Аа, чимээн шинэ гарсан нүдний аппаратаа за би хараалаа заяа. Харшлын тухайн за тэгээ. Харшлын тухай витамин аа тий. За, би харшлын витамин өөрөө хэрэглэдэг байгаа. За, одоо ингээд ерөнхийдөө улирал солигдоод ирэхээр харшил маш их одоо юу яадаг байгаа. Гарч эхэлдэг байгаа, тийм ээ. За тэгээ одоо ургамлын харшил, ийм тарианы харшил тийм ээ, тоос мэдрийн харшил гээд тэр бүгдэд одоо энэ омегагийн маань одоо харшлын витамин маш сайн нөлөөлдөг шүү. За тэгээд тогтмол уугаад байх шаардлага байхгүй. За харшлал ерөнхийдөө эхэллээ, уулаа намддаг байхгүй юу. За саяны нөгөө нэг коллагены үнийг асуусан уу тийм ээ? Коллагены үнэ болохоор 56 мянга байгаа. 14 хоногийн хэрэглээ байгаа. Ийм гоё шинэ гарсан бүтээгдэхүүн байгаа. За тэгээд нэрээ сая бас айгүй гоё нөгөө нэг одоо Dermasonic гэдэг аппарат байгаа штэ тийм ээ. Dermasonic аппарат маань болохоор сая ингээд маш одоо их бэлэгтэй, тэгээ бараг үнэгүй шахуу одоо хүмүүсийн гарт нь очсон байгаа. Тэгээ энэ аппарат маань 300 одоо ингээд үндсэн үнээрээ зарагдаж байгаа байхгүй 320 мянган вон. Харж байна уу? Тэгээ 320 мянгаар зарагдаж байгаа байхгүй. Энийг бас үнэгүй авсан хүмүүс зөндөө байгаа тийм ээ. За тэр хүмүүс маань тэртээ тэргүй одоо энэ аппарат авсан юм чинь та бүхэн маань нэмээд энэ нүднийхээ аппаратыг аваарэ. Нүднийхээ энэ аппаратыг аваарай гэж одоо зөвлөж байна. Энэ болохоор ингээд ийм цагаан алтан бүрхүүлтэй маш гоё ингээд доороос халдаг. Тэгээд ингээд нүдний одоо өнгөц үрчлээ тийм ээ. <clears throat> Гүнд очсон гүндээ ингээд одоо бүр орцсон байгаа үрчлээг маш гоё ингэж нөгөө нэг юу яаж өгдөг байгаа. Татаж ингэж чангалж өгдөг байгаа. Тэгээ юу яадаг байгаа. Маш гоё ингэж нүдийг бас амрааж өгдөг байгаа шүү. Тэгээд одоо энэ аппаратыг авсан хүмүүс маань одоо тэртээ тэргүй ерөнхийдөө энэ аппаратыг чи одоо энэ нөгөө юуны толгой байгаа штэ. Тэгээ энэ толгойг аваад энэ одоо нүднийхээ аппаратны толгой хийчихдэг байхгүй юу. Тэгэл энэ чинь бас л адилхан нөгөө нэг ингээл асаагаал тохиргоо нь гараад ирнэ. Тэгээд энэ нүдний уутан цэр ихтэй тийм ээ, ингээд бүлхэнцэг ихтэй нүдээрээ ингээд үрчлээ ихтэй хүмүүс маань ингээд нүднийхээ нөгөө eye cream байдаг штэ тийм ээ. Цохины тасаа маш сайн аваад энэ нүдний аппаратыг давхар хэрэглээрээ. Тэгээ за тэгээ бас нэрээ ийм одоо нүдний одоо нөгөө доод уутан цэрийн хагалгаанд орсон хүмүүс идэв штэ тийм ээ, ингээд татуулчихсан. Тэр хүмүүс маань ингээд татуулсан ч гэсэн ингээд маш сайн одоо нөгөө нэг eye cream ингээд одоо бүр улам илүү чангалах тийм ээ, ингээд гоё тэжээлэг eye cream хэрэглэхгүй болохоор дахиж бас их унжиж одоо тийм цүлхэнцэг гардаг шүү. Тэгээ тийм хүмүүс маань ерөнхийдөө тодорхой хугацааны дараа энэ eye аппаратыг хэрэглэвэл маш сайн шүү. За хаанаас авах вэ гэж үү? Одоо шууд захиалж болно. V-line mask-ыг асууж байна уу тийм ээ? V-line mask бол одоо шууд захиалж болно. Гэрийнх нь хаягаар 1-ээс 2 хоноод очдог байгаа. Уул нь амын маань болохоор хүргэлт маш шуурхай нэг хоноод очоод байдаг. Гэхдээ одоо нөгөө ковидтой болоод нөгөө COVID-19-ээс болоод бас нөгөө нэг хүргэлтийн үйлчилгээ маш их ачаалалтай байгаа гэсэн. Тэгээд 1-ээс 2 хоногтой ингээ очиж байгаа шүү. За эрэгтэй эмэгтэй хүмүүс ялангуяа нөгөө нэг арьсаа цайруулмаар байна. Тэгээд давхар ингээ маш гоё одоо чийгшил өгмөр байна тийм ээ. Одоо хялгасан одоо судас одоо хялгасан үрчлээ гэж ярьдаг шүү дээ тий. Тэрийг маш сайн дармаар байна гэх юм бол энэ витамин С серумыг хэрэглээрээ. Маш өндөр үр дүнтэй. Нэг л удаа хэрэглээд ерөнхийдөө үр дүнгээ үзнэ шүү. Тэгээд энэ маань болохоор ингээд тагийг онгойлгонгуут ийм тусдаа нэг тагтай тэгээд ийм нөгөө шилтэйг ирдэг байгаа. Тэгээд тэр тусдаа байгаа тэр дан таган дотор нь витамин одоо С нь бүр тэр чигээр ингээд орцсон байдаг байхгүй юу? Ингээд нөгөө нэг үрлээрээ. Тэгээ ингээд хоёр тагаа сольж хийгээд дарангуут витамин С рүү одоо энэ клораны хүчил байгаа шингэн. Клораны хүчил болохоор өөрөө ингээд арьсыг маш гоё цайруулж өгдөг. Тэгээ дээрэс нь арьсыг ингээд одоо маш гоё гүн чигшүүлж өгдөг байгаа. Гүн чигшүүлээд одоо ингээд өнгөц үрчлээ одоо ялангуяа бүр нүд тойрсон үрчлээг бол маш сайн дарж өгдөг шин. Тэгээд арьсыг гүн чигшүүлнэ, арьсны одоо үрэвсэл дарна, одоо батгашаад байдаг хүмүүсийн бас сайн ингээд нөгөө нэг батгыг маш сайн ингэж гаргахгүй одоо тийм үрэвслийг маш сайн дарж өгдөг байгаа шүү. Витамин С серум маань болохоор 68 вон гэдэг байгаа. Ерөнхийдөө нэг сар гарны л хэрэглээ байдаг байгаа. Одоо хэрэглэж эхэлсэн цагаас ахуулаад тэгэл хэрэглэхэд ерөнхийдөө нэг сар л болд юм да. За энэ арьсны бас одоо нүүрний хүчил төрөгч байна. За ингээ яриад яваад байвал айгүй гоё. <laughs> Гоё гоё юм зөндөө байгаа. За тэгээд энэ маань болохоор Амвэй Март байгаа шүү. Солонгос улсын одоо Сөүл хотод, Инчон хотод байдаг. Ерөнхийдөө том том хотуудад бас байдаг байгаа. За тэгээ бүтээгдэхүүн авах гэж байгаа хүмүүс маань бүгдээрээ чат бичсэн байгаа юм тий. За тэгээд баярлалаа. Тэгээ би лайваа хадгалчихъя. Дараад нь тэгээд одоо Амвэй бизнесийн талаар одоо ингээд Амвэй бүтээгдэхүүний талаар одоо Амвэй дэлгүүрээр үйлчлүүлье, үнэгүй одоо InBody онцлогоо, үнэгүй хуйх онцлогоо, үнэгүй арьс онцлогоонд оръё гэх юм бол чат бичээрэй. Одоо ингээ. Бүгдээрэнд нь welcome шүү. Тэгээд одоо өнөөдөр live та хамт байсан бүх хүмүүстээ баярлалаа. За, Мина одоо та бүхэнтэй хамт байлаа. Дараа бас гоё гоё мэдээлэлээрээ уулзъя. Тэгээ бас нэг гоё, бас нэг үнэ цэнтэй нэг зөвлөгөө өгье гэж бодоод ах юм аа хүмүүстээ. Тэр талаараа бас би дараа нь бэлдэж байгаад live хийнэ. За, бүгдээрэнд нь баярлалаа. Баяртай. Орой сайхан өнгөрүүлээрэй.